Хүүхэд, дотор, уламжлалт болон эмэгтэйчүүдийн марл эмнэлэг. Манай эмнэлэг нь үйлчлүүлэгч та бүхэн зориулсан саруул тохлог орчин, сүүлийн үеийн төвшөлтөд технологи, нэг удаагийн бүтээгдэхүүний зөв хэрэглээ зэрэг эмнэлгийн стандартыг мөрдөн ажилдаг мэрэгссэн эмч, эмнэлгийн ажилчдын багтай хамт олон юм а. Манай эмнэлэг нь хүүхдийн 20 ортой, насанд хүрэгчдийн 20 ор бүхий хэвтүүлэн эмчлэх тасаг ажиллах бөгөөд хүүхдийн үзлэг онцлогоо, яралтай тусламжийг хүүхдийн эрчим дэмжлэгээр мэрэгсэн эмч сувилагч нарын баг хамт олон үзүүлж байна. Яралтай тусламж өдрийн эмчилгээний кабинетыг бүрэн тоноглосон 24 цагаар мэрэгсэн эмч нар үйл ажиллагаагаа явуулж байна. Манай эмнэлэг нь үйлчлүүлэгчдийн 5 дугаар эмнэлгийн байгууллагуудын стандарт эмчилгээний үр дүн болон үйлчлэгээний дараах эргэн хяналт хийх зэрэг мэрэгжлийн хариуцлагатай үйлчлэгийг нэвтрүүлэхээр зорин ажилдаг тул та бүхэн марл эмнэлгийг зорин ирээрэй. Таныг найрсаг халуун татны үйлчлэгээтэй хамт олон тосон авч үйлчлэг болно. Манай хаяг Баянзүрх дүүргийн эмнэлгийн яралтай тусламжийн төвийн баруун талд 5 давхар ногоон алга байр буюу марл төв. Харилцах утасны дугаар 7733 3131 8810 1144 99-7, 73-60, 88-6, 56-46.